гишүүдийнхээ энэ өдрийн амгалан галтхая. Тэгэхээр сая улсын хурлын тухайн хуулинд өөрчлөлт оруулад үндсэндээ манай ардс намын бүлэг маань ажлын албад 2 дахин илүү хүчтэй багтаа болж ажиллах нэ гэдэг бас таахан амжилт хүсье. Энэ дөр бас улсын хурлын дарга манай бүлгийн дарга нараас анхаарч бас ярилцсан байлгүй гэж ойлгож байгаа. Ярилцсан бас ойлголцсон юм гэж ойлгож байгаа. 12-оос 16 онд ардс нам улсын хурд олонх байсан. Монгол ардын нам цөөнх байсан. Тэр үед одоо Неман их бол дараа бүлгийн дараа бас бие бас бүлгийн дараа бас ажиллаж байсан. Тэр үед бид нар ч одоо бүлэггүй байнга хороонд орч чаддаггүй бүлгийн ажлын албаныхны гишүүд өөрсдөө хуваасаа цалинжуулдаг нэг тийм л байсан. Нилээд одоо бас хүнд хэцүү бас нилээд бэрхшээлтэй цаг үед нараас даван туулсан тэгээд. Бид одоо бол өнөөдөр бас олонх байхтаа бол тэг чандахгүй байна. Ажлын албы одоо бас 2 дахин уулнууд бол 6 хүнтэй байх хэвээр одоо 12 хүнтэй ажиллах юм байна. Ингээд бас цааш цаашдаа бас зөвийг дэмжиж тийм үү бурууд нь бас шүүмжилж хамтарч сайхан Монгол улсын хөдөлгөөн хамтарч ажиллая. Юм болгон дээр бас битгий бас шүүмжилж одоо юм болгоны бас битгий мушгиж одоо буруутгаж байгаараа. Тэгээд зөв бодлогоо бас бүгдээ хамтдаа сайхан дэмжие. Мэдээж алдаатай дутагдaltaй зүйлээ хамтдаа шүүмжилээд сайхан ажиллана гэдгийг бас хэлье. Тэгээд өнгөрсөн бас түүхийг бас нэ сануулчих зүв байхаа гэж бодож байна.